Нийт ямар лт баяр ёслолын өдрүүдэд завгүй ээлж ажилдаа гарч албан үргээ гүйцэтгэж байгаа олон хүн бий. Тэдний төлөөлөл болгож бид Улаанбаатар төмөр замын Улаанбаатар хэсэглийн чулууд зөрлөгөөс энэ удаагийн сурвалжилгаа бэлтгэлээ. Зөрлөгийн жижиг үр хариуцлагатай ажил нэг хором эсвэл нэг сантиметр алдаж бичвэл төмөр замын аюулгүй байдал алдагдаж олон хүний амь эрсдэх аюултайг зөрлөгийн жижиг үр сануулж ирсэн юм. 2653 бүрэлдэхүүн эсвэлийн мандагаар 900 583 955 дохиотой гололтой. Өглөөний жижиг ажиллаа хүлээж авснаас хойш 6 гал тэрэг чулуут зөрлөгөөр явж өнгөрсний 3 зөрлөг дээр хоёр талаасаа зөрсөн. Энэ зөрж явах хугацааг жижиг маш нарийн зохицуулж байх хэвээр. Хэрв нэг л тоо алдаж хэлбэл төмөр замын хөдөлгөөнд эрсдэл үүснэ. Тиймээс ээлжийн жижиг хагас зэргийн зохион байгуулалттай ажилладаг байна. За бидний ажилд маш их харилцаатай галтрын өглөөний аюулгүй байдлыг бүрэн хангаж ажилладаг. А өглөө 7:30 минут ажилд хүрч ирнэ. Эхлээд хамгийн түрүүнд заварчлагаа танилцсан. Дараа нь хүчинтэй анхаарамж байгаа хэсэг талаар хоорондын замд одоо замчид бүгнээр ажиллаж болно. Сонорсомжийн гинтийн анхаарамж болгодоч болно. Хугацаа нь секундээр яригддаг. Химжилт нь бол миллиметрээр яригддаг. Нэг самчидрийн химжилт бол маш том тооцогдно. Миллиметрээр бүх зүйлээ химжиж, секундээр бүх зүйлээ химжиж 2005 онд машинч төмөр зам дээр зогсох тэмдэглэлтэй газраасаа хэдхэн метр дав зогсны улмаас хоёр вагон хоорондоо мөргөлдөж хүний амь эрсдсэн тохиолдол гарч байлаа. Мөн зөрлөгийн жижиг пүрв 2018 оны 9 сарын 14-нд албан ажиллаа хийж байтал 24 км-аас илүү хурдтай явах ёсгүй гал тэрэг илүү хурдтайгаар зөрлөглөө ирж байжээ. Төвний хувьд хугацаа алдалгүй мэдээлж гал тэргийг зогсоосон. Хэрв зогсоогүй бол зам дээр ажиллаж байсан олон замчид осолдох эрсдэлтэй байлаа. Зөрлөгийн жижиг ийм л хариуцлагатай ажил гэдгийг тэр хэлж байсан юм а. Улаанбаатар төвний 70 жилийн ой дээр төмөр замчны алдаргыг эрхэм мөндөдтэй шагналт авсан. Улаанбаатар төмөр замын захиргаа болон Улаанбаатарын тээр зөвхөн байгуулалтын алба Улаанбаатар өртөөний хамт олон чулуу зүрлийн дарга хамт олондоо маш их баярлж авдаг шүү. Та нарын ихтгэлийг алдахгүй ажиллах болно гэж хэлмээр байна. За Улаанбаатар хэсгэлийн чулууд зөрлөг 2004 онд хагас автомат байдалтай анх байгуулагдсан. Түүнээс хойш зөрлөгийн хамт олон төмөр замын аюулгүй байдлыг хангахын тулд ажиллаж байна. Тус зөрлөгийн хувьд Улаанбаатар хоттой ойр учраас хамгийн их хөл хөдөлгөөнтэй зөрлөгүүдийн нэг юм аа.